Монгол наадмын зурхайд тэмүүлж морд ирлээ. Мордтон төмний уухайнд таргалж морд ирлээ. Цуутай наадмыг шагшуулж багтуулж морд ирлээ. Цуурай татуулж төвөргөө нэжигнээд морд ирлээ. За би багада бол өвөөгийн дөө ер нь бол 1-р ангиас ахуулаад 10-р анги хүртэл ер нь бол зуны амралтаар байсан. Ер нь бол манай өвөгийн бол яг тэгэхээр морь гэхээсээ илүүтэй, адуу мал гэхээсээ илүүтэй тэр хонь нөхөр яс ихтэй байсан. Тэгээд тоо цөөтэй бас хэдэн морь байсан. Тэгээд тэрэн дотор хул морь гэж байдаг байсан. Тэгээд тэрийг бол хул үрээ гэдэг бас нэрлээ сурцсан бид нэр. Тэгээд ерөнхийдөө би бас моринд бас жоохон бас өөрөө жоохон тааруу. Тэгээд тэр морин дээр мордол явахаар дандаа л нэг унцдаг байсан. Тэр морь бол яагаад гэхээр амар тийм омголон. Тэгээд тийм тогшин гэх юм уу. Юм л хараад шууд үргээл нөгөөдгөн дээр нь тогтохгүй бас тэгэл өөрөө унаад өгчин. Тэгээд моринд бол их тэгэл хайртай л да. Тэгээд надад бол аав ээжийг дагаад цэнхэр мандал сумын наадамдаас явж ийлаа багада. Ерөнхийдөө одоо бодох нь өөр нэг 3-4-р ангийн хавцаал байсан юм шиг байгаа. Тэгэл тэдний наадам дээр очиод айгүй олон морд хараал. Тэгэл уралдаан болгоныг ингээл очиж үзсэн. Уралдаан болоод. За тэрийг үзэхэд л бас их гой санагдаж илээ. Морины уралдааныг анх л ер нь бол тэгж үзсэндээ. Тэгэл жилийн одоо ингээл манай Монгол наадам хүүд олон худаг дээр очиод бүх морины уралдаануудыг бол ер нь очиж бол үзнэ. Тэгэл бол сэтгэл омгшоод бас Монгол хүн болсон байна. Их баярлаж бахархдаг штэ. За би моринд их өөрөө хайртай болохоор тэгээд нэг сайхан Монголынхаа талаар тэгээд морд ирлээ гэдэг дууг хий гэж бодоод Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Алтан хууийг гэдэг ахта сайхан морины тухай дуу хиймээр байна гэж яриад. За тэгээд ярууна эргчээр нь болохоор Баян мөнх гэдэг ахаасаа морд ирлээ гэдэг нэртэй дууны шүлгийг аваад Алтан хууийг ах дээр очиж сайхан аяыг нь гаргуулад морины тухай сайхан тийм дууг гаргаж бүтээсэн юм аа. Эхэж хурдлаж морд ирлээ. Цэглэх түнэн сарвчлан өндөвчж морд ирлээ. Борон суугаа одорчод бодгэрчод морд ирлээ. Оби хүлээсээ боячод дэнсэлж морд ирлээ. Цуутайнаадмыг шагшуулж багтуулж морд ирлээ. Цуурай татуулж төвөргөө нэжигнэ морд ирлээ. Навчин чихээ солибон хурдлаж морд ирлээ. Адамч болныг хойлруулж додолж морд ирлээ. Амдаг нүүдний нулим самэлмрүүж морд ирлээ. Авийн хүүби магна тэнилгэж морд ирлээ. Цуутайнаадмыг шагшуулж багтуулж морд ирлээ. Цуурай татуулж төвөргөө нэжигнэ морд ирлээ.
Сайлмуулж мордирлээ мордын түмний ухаанд тарлаж мордирлээ хайрыг туруу улаанд журдаж мордирлээ алтан тураараа сонрыг дэлдэж мордирлээ Цутаадмыг шагшуулж багтуулж мордирлээ Цурай татуулж төвргөн чигнэ мордирлээ Цутаадмыг шагшуулж багтуулж мордирлээ Татуулж төвргөн чигнэ мордирлээ Хүүгийнхээ сайхны төлөө нараан мандаж өглөөг гүйгүүлдэг. Хүлгийнхээ дэлэн дээр салхийг цэнгүүлж хиймрон далалдаг. Шүүдэр талын амгалан цэнхэр их орон. Шүтэм минь, сүлд минь, тэнгэрт тэтгэгдсэн тэнүүн дэлгэр Монгол минь. Шүтээ Монгол гэдэг дуугаа бол бас их омогшиж дуулсан юм байгаа. Монголын талаар сайхан дуу хийя гэдэг саналыг Монгол Улсын урлагийн гавьяа сэтгэлдэн Сэро тогтоогоо хамтраад. За яруу найрагчаар нь болохоор Нацаг доржийн нэрмж шагналт Нямлхав гэдэг ахаараа Шүтээ Монгол гэдэг нэртэй дууг гаргаад тэгээд энэ сайхан дууг дуулж амьлуулсандаа бас баярлж явдаг юм аа. Тэгээд яг энэ Шүтээ Монголоо ингээд дуулахаар яг цаанаас ягаад чи ингээ гоё омогшоод монгол хүн болохоор тэгээд энэ сайхан Монгол орн гэдэг газар төрсэн болохоор их сайхан санагддаг юм аа. Тэгээд энэ сайхан эцэг их орн төрснөөрөө би баярлаж бас бахархаж явдаг юм байгаа. Мананга хож тэнгэрээ цэлмэдэ хүслийн хүннэ дөрөндөө хураан тусаач үсээ далалдгаа өдөрт талын амгалан цэнхэр эхороо шүтээ миний билээ Миний бэлдээ тэнгэрт тэтгэгдсэн тэнүүхэн дэлгээ Монгол минь тэнгэрт тэтгэгдсэн тэнүүхэн дэлгээ Монгол минь сайхны төлөө наран мандаж өглөөг гүйгүүлдэг хүлгийн дэлэндээ салихан цэнгүүлж химроо далалдаг шүдэт талын амгалан цэнхэр эхороо шүтээ миний билээ сүлд
Дэмэний бэлээ Тэнгэрдэд тэгдсэн Гэнүүхэн дэлигэ Монгол мэй Тэнгэрдэд тэгдсэн Гэнүүхэн дэлигэ Монгол мэй Цэцэгсэн дэлгэж улаасан гэрэлтүүдгээ Актны ханна цоонэ Аз жаргал минь асаж дацгалдаг